За, Эрдэнэт гэдэг газар сайхан унтаж байгаад л орж ирлээ. Эрдэнэтийн Landmark гэдэг хотел байна. Өмнөх бичлэг дээр гадаа камерамантайгаа хамт бороонд гүйж байгаад ханиад хүрсэн. Ийм уугаад яаж байна. Одоо арай гайгүй. Жоохон муухай дотор ханиалгаад байна. Одоо ороод нэг жоохон амраад бас нэг refresh хийчих гээд зүгээр болох байх. Эрдэнэтийнхэн гоё цоглог хүлээж авах гэж найдаж байна. За, тэгээ юу болох нь вэ? Харцгаая. За, Эрдэнэтийн Landmark гэдэг хотелийг сонирхъя. Окей. Оо, дажгүй. Бодсоноос хамаагүй дажгүй. Маш цэвэрхэн харж байгаа тухтай интернеттэй, телевизэртэй. Ийм сайхан зайтай дүш байна. Окей. Толь нь ийм сайхан том байна. За, тухлая даа. За. За, жоохон байж уулзъя guys. Би том уубаа жоохон амарлаа. Болохоор хаалт тогшчороо за. Окей. За. A few moments later. Яг одоо би Эрдэнэт хотод ирсэн байна. Та бүхэн харж байгаа. Миний ард яг одоо I love Эрдэнэт буюу би Эрдэнэтэд хайртай гэсэн үг байна. Тэгээ миний эргэн тойронд бол ерөнхийдөө Эрдэнэтийн төв байна. Маш дажгүй гоё хот байна. Таалагдж байна. Цэвэрхэн, гоё сийрэг, түгжрээ мүгжрээ байхгүй. Би ер нь энд амьдрвал яах вэ? Ер нь энд амьдардаг юм уу? Энд байр хэр үнэтэй байд юм? Гайгүй байх те. Ер нь бараг Эрдэнэтийн иргэн болж магадгүй шээ заяа. Та нар дундаас тэгээд намайг Эрдэнэтийн хүн болгомоор байвал лайкаа сайн дараарай. Тэгээд коммент бичээрэй. Тэгээд яг одоо миний урд борц зогсолбор байна. Ингээд сайхан дэлгүүр нь байна. Ийшээ ингээд цахим төв байна. Соёл урлагийн цогцолбор байна. Тэнд хөөрхөн саксны шийд байна. Харж байгаа. Энэ бараг төв талбай юм шүү дээ. Бараг ингэж гоё алхаж малхдаг. Тэгээ өнөөдөр тоглолт эхлэхээс өмнө KFC-гийн гарын бэлэг хэдэн хүмүүст өгнө. Яаж өгөх вэ гэхлээр тий, надад нэг гоё санаа байна. Намайг subscribe хийсэн үгийг асууж байгаа. Тэр subscribe хийсэн бол эхний хэдэн хүндээ өгчихье. Та нар ч гэсэн subscribe хийгээрэй. Том убаатай таарч магадгүй шүү. Окей. Hi, сайн уу? Дажгүй юу? Миний бичлэгийг үздэг үү? Үзчихсэн үү? А хэн гэдэг? Агаатай танилцъя. Тэмүүлэнго. Тэмүүлэнго хэдэн настай юм? 14. 14. Тэгээ Эрдэнэт байд юм уу те? Аа за. Агаа нь хүмүүст зүгээр бяцхан бэлэг өгж байгаа. А хэрвээ чи юу штэ намайг subscribe хийсэн бол шууд энэ бэлгийг үл. Subscribe хийсэн үү? Та хийсэн байна уу? Хийгээгүй. Бичлэг үзсэн байна уу? Харъя. Би сая шинээр буцаасан. А шинээр буцаасан юм уу? Ямар ч миний бичлэгийг үздэг юм байна те? За, үздэг бол хамаагүй. Subscribe хийгээгүй гэсэн. За, KFC-ийн гарын бэлэг өгж байгаа шүү. Орой тэгээ тоглолт моглолт болох юм бэ те. Тэгээ энэ өөр сайн бууж. Тэ. Тэгээд KFC-ийн сошиал дээр нь тэгээд ороод хараарай. За хандаа. За, амжилт. Баярлалаа. За, зүгээр. Гоё нөө. Агаа үздэг юм уу? Агаа үздэг юм уу? За. KFC-ийн дуртай юу? Дуртай. KFC-ийн өгж байгаа шүү. За, энд. За, тэгээд онц сураа хичээлээ сайн хийгээрэй. За. За, баяртай. Агаа амжилт хүсье. За. За, хэн гэдэг? Төгөлдөр. Эрдэнэтийнхэн юм уу те? Аха. За. Чи яасан хамт явж байгаа юм уу? Үгүй. Пицца. Пицца? А, пицца идэх юм уу? Аа, за. Тэгвэл гоё эргэлдчих гоё. Гоё бүжиглээ эргэлдээ. Гоё бүжиглээрэй. Аа, мундаг. Мундаг. Мундаг хүүхэд байна. За, энэ хүүхэд бараг бэлэг өгөх юм байна даа. Мундаг эргэлдэх юм байна. За, KFC-гээс өгж байгаа шүү. За, энд агаа тэгээ үзээ сайн лайк дараарай. За. За. За, баяртай. Агаа subscribe хийсэн үү? Мм, хийсэн. Хийсэн юм уу те? Лайк дарсан уу? Дарсан. Тийм үү. За, чам хэн гэдэг? Оюун. Оюун ханда. За, маа оюун ханда. Тэгээ KFC-ээс өгж байгаа шүү. За, юу. Агаа энд онц сураад аав ээжийнхээ үг сайн ороорой. За, юу. За. Өө, за нааш нааш. Холоос бэлэг харцсан уу? Чам хэн гэдэг? Аа? Аз жаргал. Аз жаргал ямар гоё нэртэй юм. Яаш гайгүй жоох ууртай байгаа юм уу? Гайгүй ч та агаан дөө. Аа? Агаан дөө бэлэг авах уу? За нааш. KFC-ийн бэлэг өгж байгаа шүү. За юу агаан дөө. Хичээлээ сайн хийгээрэй. За юу. Мундаг хүн болоорой. За юу. За. За баярлалаа гэрээ аав ээж нь тэгж. Өө за. Өө энэ чинь гоё талбай байна үгүй юу? 3 9 3 ээ. Гоё шийдвэр наач бөмбөг алах. Гал гарахаар л шийдвэр ер нь. Гоё том зай томтой 3 3 ямар ч гоё. Эрдэнэт үйлдвэр спорт цогцолбор дээр ирсэн байна. Харж байгаа миний ард I love sport гэсэн тэмдэглэг байна. Сайн уу? Дажгүй юу? Сайн сууж гин үү? Манай Эрдэнэтийнхэн үү? Сайн явж гин үү? Эрдэнэт хоттой танилцаад явж гин. Ахтаа зураг авахуулъя гэдэг аа тий. Хэн гэдэг? Хэн гэдэг чамайг? Эрдэнэ очир уу? Эрдэнэ очир агаагаа subscribe хийсэн юм уу? Хийсэн. Хэдэн настай юм агийн дүү? 7. 7 настай юм. Агаа нэг бичлэг хийгээ явж байгаа байхгүй. Чи бараг агийнхаа сувгаар гарах юм дээ бараг. Тэгээ энийг KFC ах эгч нар нь чамд өгж байгаа шүү. За юу. Тэгээд өөрийн хэрэглэлийн хэрэглээд ээж аавдаа өгөх нь өгөө тэгээ сайхан. Тэгээ гоё. Ээжийнхээ үгэнд ороорой. За юу. За. Хичээлээ сайн хийгээрэй. За юу. За. Тэгвэл агаа шиг мундаг болно шүү. За юу. За. За амжилт агийн дүү. За зүгээр. За тэг агийн дүү. Аа, аста хөөрхөн гарсан. Хоёулаа л аста хөөрхөн гарлаа сая. За зүгээр. За. Чи Эрдэнэтийнх юм уу те? Үгүй Завхных. А, Завхных юм уу те? Аа, юугаар орж байгаа? Сэлэлтээр. Өө, сэлэлтээр үү те? А, тийм байхаа нэг спортын жоохон юу байгаа гэсэн. Юу байж хүн гоё бэлэг өгөх гэж яах чинь те. Юу хоцорч моцорч байгаа юм гайгүй сте. Хэвзээнсээ. Усан сэлэлтийн ямар төрөл вэ? Ямар төрөл юм бэ? Тэ урт хол юу усан сэлэлт. Би дандаа орой спринтер төрөлд уралддаг. Спринтер юм уу те? За. Завханаас уралдаанд ирэх гэж өнөөдөр тэмцээн болж байгаа юм уу те? Тий, өнөөдөр сүүлийн өдөр. А, тийм үү. Тий, орой буцах гээд. За. За, тэгвэл тэмцээнд амжилт хүсээд KFC-ийн ингээд ийм бэлэг өгөж байгаа шүү за. Аа за. Тэгээд subscribe хийсэн байгаа суваг дээр. Хийсэн байгаа. За. За, тэгээд тэмцээнд амжилт хүсье. Баярлалаа. Гоё түрүүлээд медаль аваад эх орныхаа нэрийг дурссан олимпийн тамирчин болоорой гэж баярлалаа. ерөөж байгаа шүү. За. За. За амжилт. Баярлалаа. За. зүгээр. Та яаж уралдаанд орж байгаа юм өнөөдөр? Хүү, ямар мундаг юм бэ? Ямар уралдаанд орж байгаа? Усан байсан. Усан байсан. За. Бөөн сэлэлтийн хүүхдүүд юм биз дээ. Агаад нэ штэ. Аа, нэг гурван бэлэг байгаа байхгүй юу? Агаа нэ штэ. Асуулт асууна за юу. Асуулт асууна за юу. KFC-ийн зүгээс асуулт өгнө. Амархан асуулт за юу. Агаан зөө санаа зоволтгүй. За, түрүүч хариулсан хүүхдэд шууд бэлэг өгнө за юу. За, бүгдээрээ сонсоорой. Шүүгч нар байна уу? Шүүгч нар хараарай. Манай хараарай. Яг хэн түрүүлж хариулсан хараарай за юу. За. За. За, бүгд анхааралтай. Хамгийн сүүлд миний бичлэгээр ямар бичлэг орсон бэ? Миний сувгаар. Аа, лабубу. За. Алмас уржигдар орсон. Өчигдөр ахын тоосолсон. За, баяр хүрье. Юу KFC-ийн зүгээс өгж байгаа шүү. За, энд. Тэгэхээр асуулт байгаа. Тэгэхээр асуулт байгаа. Одоо хоёр бэлэг үлдсэн үү те? За, бүгд сонссон, бүгд сонсож байгаа юу? Эрдэнэтийн KFC хэзээ нээгдсэн бэ? 6 сарын 6 сар 6 сар Ба. 10 сар. Аа, 7 7 7 7. За. Болж одож байгаад хариулсан. Хэн гэдэг вэ? Соёмбо. Соёмбо тэмцээнд орсон уу? Орсон. За, яасан бэ? Түрүүлсэн үү? Яасан гайгүй? Гайгүй. Хэд орсон? Аа, тэрийг мэдээгүй байгаа юм уу те? За, тэгээ Соёмбо аханд ирээд олимп аварга болоор за бэлтгэлээ сайн хийгээрэй за. За. За, одоо агаад нь нэг л бэлэг үлдсэн за юу, нэг л бэлэг үлдсэн. Утас руугаа харахгүй шүү за юу. Утас руугаа харахгүй шүү. Өчигдөр би хэдэн subscribe хүрсэн бэ? Сая 300, сая 500, сая 400. Сая 2, за сая 200, сая 200, за сая 200. За. За. За, энэ нэр хэн билээ? Очир Эрдэнэ. Очир Эрдэнэ. За, тэмцээнд орсон уу? Орсон. Бэлтгэлээ сайн хийж байна уу? Сайн хийж. За, тэгээ бэлтгэлээ сайн хийгээд одоо тэгээ олимпийн аварга болоорой за юу. За, тэгээд KFC-ийн ах эгч нарын бэлэг мэлэг өгч байгаа шүү. За, өөрөө хэрэглэн хэрэглээд аав ээждээ өгөх нөгөөрэй. За. За, аав өндөр бэлтгэлээ сайн хийгээрэй. Бүгд тэмцээнд амжилт хүсье. За. Оо, юу вэ? Чи одоо энэ яг нээрээ юм уу? Аа, нэр ага. За, одоо хэдүүлээ шууд Эрдэнэтийн KFC орж гоё KFC идэх гэж байна. Монголд би ирээд ганц KFC идээгүй байсан. Явж явж Эрдэнэтийнхэнтэйгээ KFC идэх л буян төгрөгтэй байж та. Тэрнээс гадна биш үү? KFC-ийн нэг аймар гоё surprise байгаа. Өнөөдөр Эрдэнэтэд маш том шоу тоглолт болно. Нилээн гоё гоё хамтлаг дуучид рэпперүүд ирсэн. Ер нь нилээн бужигнуулах юм шиг үлээ. Тоглолт нь үнэгүй болно. Тэгээ ер нь бол нилээн их ач холбогдол өгч жил болгон зохион байгуулдаг. Өмнөх жил нь Тархан зохион байгуулад бүр нилээн бут авсан. Би Францд байсан. Францд ингээд гэртээ унтаж байхад хүртэл Тарханы тоглолт ингээд сонсогдоод байсан. Одоо хэдүүлээ яаж ямарсан KFC дээ. KFC Монголд ер нь ямаршуу юм бэ идээд би өөрийнхөө Францтай харьцуулсан харьцуулалтаа та бүхэнд хийх болно. Надтай хамт Эрдэнэт хотоор аялаарай, guys. За, Эрдэнэтийн KFC ирлээ. Ямарсан орж үзье. Хоол идцгээе. Ямар ч байсан. Ямаршуу байна. Хүн ихтэй байх шиг байна. Ямарсан орж харъя. Хөө, манайхан бол ямар олуулаа байна. Ямар олуулаа байна. За, сайн KFC идэ. Хайж байна. Сайн байна уу? За, юу яцхан? За, юу яцхан? Дажгүй юу? За, сайхан олцоорой. Ээ, за сайн уу? Ингээд зэрэгцээд л идэх юм дээ. За, дажгүй юу? Энэ story нэг хэсэг нөө. А? Мо. Гүн баяр. За нэш, за нэш. За. Оо за. За ингээрэй. Аа гоё хуруугаа ингэж. Бүгдээрээ гоё хуруугаа ингэж. Аа. За, за сайн байна уу? За. Харин багц шүү за. За. За баярлалаа. Оо, дажгүй. За, энэ зуны шинээр гарсан Ciabatta багцыг хамтдаа идэж үзцгээе. Воу. Ciabatta бургертэй. Шарсан тахиатай Stick Snack KFC Ciabatta. Вау. Харж байгаа. Зузаан харагдаж байна. Тахиа нь зузаан. Бейконтой, бялтгатай. Талх нь нөгөө яг энгийн нөгөө бидний бургерээс арай өөр. Монголд ирээд анхны KFC Ciabatta багцыг амсаж байна. Дажгүй. Айгүй үеиг юм байна. Тэгээд амтнууд нь хоорондоо айгүй зохицож байна. Францад бол ийм юу байхгүй. Францын меню ер нь бол жоохон нийгийн хэвийн байдаг. Ингэж бас ингэж олон төрлийн юм бол өгдөггүй. Би харин азтай байна. Яг Ciabatta багц байгаа дээр нь ирсэн байна. Дахиад дагалдаж ирнэ багцтайгаа. За анхны KFC дахиад Монгол дахь KFC-гээ Эрдэнэтээс идлээ guys. Зөөлхөн халуун ногоотой. Гоё шаржигнаж байна. Яг KFC мөн байна даа. За ингээд соёлтой иргэн, түшиг бол соёлтой иргэн зөв залуу. Аа метр 88. Жагааг нас нээрээ том болно шүү дээ. А чи 50 юм уу те? Агаа нь идцээ, агаа нь идцээ. Баярлалаа. За. За. Йоо, агаа тэмдэглэл болон да. За орой тоглолтон дээр уулзъя guys. За. За. Хүн түжигнэж бум бужигнаж байна. Эрдэнэт спорт амралтын хүрээлэн дээр бид нар яг одоо ирж байна. Хай Эрдэнэт. Сайн уу? Хүү, том биш бас та. Тийш бол аймар том харагдаж байна. Тийш ингэ бодлоо. Та хэд харж байгаа бах. Нэлээд хүмүүс цугларсан байна. Одоо урагшаа тайз руу орох гэж байна. Энд байгаа гоё охидуудыгаа хүмүүсийгээ гоё. За, дажгүй юу? За, дажгүй юу? Сайн уу, сайн уу гэрээ. Хайрдан Фекса Фокс ирсэн байна. Сайн уу? За, сайн уу юу? Тэг тэг. Өө, сайн уу? За, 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 зураг авах, зураг авах. За. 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 Оо, тийм үү, зөндөө үзсэн юм уу? За, за, за баяртай guys. За, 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 дажгүй тоглолт руу ямар ч тайзны ард руугаа ороод ирлээ. Одоохондоо хүмүүс бол нэлээ бужигнасан байна. Тэгээд яг одоо бид нар тайзны ард байна, харж байгаа. Тэгээ одоо ингээд сайхан шоудна доо. Одоо шоудна доо. Ерөнхийдөө за нэг ойролцоогоор 30 минутын дараа ингээд backstage дээр бэлэн байж байгаа. Аа за 30 минутын дараа. За за. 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 Хайртай шүү. За сайн байна ахаа. Аа юу За шиг. Шоу ямар шиг болж байна? Гоё болж байна. Аа аймар гоё биш үү? Эрдэнэтийн аймар коллективтэй байна. Харин тий айгүй олон хүн ирсэн байна. Арай ч ийм олон хүн ирнэ гэж бодоогүй. Тэгээд одоо би ингээд тайзан дээр гарах юм байна. Тэгээд энэ олон хүний өмнө гарсан туршлага юу ч байхгүй. Би одоо яг яах ёстой юм бэ? Юунаас эхлэх вэ? Жоо зөвлөгөө авъя танаас. Ямар ч зөвлөгөө байхгүй. Зүгээр шууд гарах хэрэгтэй. За шууд зүгээр шууд Шууд do it. Инстинктээрээ зүгээр яв. За. Шатаа. За let's go, let's go. Гоё урам орчлоо. Энэ олон хүний урд анх удаа гарч байна. Эвгүй байна. Би хамаагүй. Надад урам зориг өгөөрэй. Бүгдээрээ лайк дараад урам зориг өгөөрэй. Одоо шууд тайзнаар гаръя. Манай дээр бас нэг гоё зочин ирсэн байгаа. За, тайзнаа урьж байна. Эрдэнэт хотод тавтамаар. Яа. За сайн. Йоо, шар үс шууд ингээд босч ирсэн. Яа. Манай түшгэ ийм олон хүмүүсийн өмнө анх удаа гарч байгаа бүгдээрээ Түшгээг орж үзүүлэх үү. Түшгэ! Аа, чам супер олон бид бүгд бас одоо бол даваар дээр. За за явлаа. Сүүлд тэгээ албан сайжсан видеог нь үзсэн та нар. Тэ, албан сайн болсон юм уу? Өө хайгаал явж байна. Хайгаал явж байна. Би байна тэр албан чинь. Эрдэнэт хотод албан хайгаад байгаа юм биш үү? Харин над бол KFC үт юм байна. Алмас хайгаад нэлээ өлссөн байсан. KFC-г идчихээд шууд ингээд Монголд ирж байж байна. KFC-ийн сэтгэгдэл ямар байна? Гоё энэ Францад иддэг байсан. Тэгээ бараг Францын KFC-гээс Монголын KFC илүү юм шиг санагдсан шүү өнөөдөр бол. Ахаа. Шууд хэл. Илүү юм одоо юу? Ерөөсө худлаа яриагүй шүү. Ерөөсө худлаа яриагүй. Миний YouTube-ийг subscribe хийсэн хүмүүс байна уу? Байвал гараа өргөөрэй. Байвал гараа. Оо та нар гоё шүү. Та нар гоё шүү. Лайк дардаг хүмүүс байна уу? Яа яа та ястай ястай ястай. За манай Эрдэнэтийн залуучууд үнэхээр цоглог юм байна. Үнэхээр гоё байна. Тэгээ манайхаан гоё цоглог байгаарай. Гоё цагийг сайхан өнгөрөөгөөрэй. Залуу нас язтай шүү. Let's go! Дахин давтагдашгүй домогт амьд хөгжмийг арьс махаас авсарч гүйдэхээр Эй саунд ирсэн. За bye guys, за bye. За за за. За за. За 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 bye guys. Hello, hello, hello. Hi, hi. За баяртай, баяртай. За за дараарай, дараарай, дараарай. За за за. За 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 за. За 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 за. Ямар ч сан суудлаа ирлээ. Ямар ч эндээс аймар гоё харагдсан юм байна. Харж байгаа. Оо яг миний дуртай дуу явж шин. За одоо гоё чиллэрье, одоо гоё сууя. Ямар нэг шалтгаантай бүгд чиний эсрэг зогсож дотор автчаа. Пац толгой хоёр цацаа.